Аа, манай Наруто. Оо, энэ хоёр яаж энэ дээр гарав? Яа, унасан уу? Оо, унаагүй шүү дээ. Яа. Наруто унаваа. Унаж болохгүй шүү. No, чи өөрөө өөрийгөө унагаачихлаа шүү дээ. Вай вэ, Наруто. За, сайн байцгаана уу залуучуудаа. Өнөөдрийнхөө бичлэгээр бид Нарутогийн эсрэг Bleach. Bleach гэх Google-ийн мэднэ шүү дээ, тий. Та хэд Ичиго тий. За, ингээд Ичиго энэ талд. За, ингээд манай Наруто багаас Наруто манай хоёр штэ. Яа. За, ингээд Наруто багийн эсрэг Bleach-ийн баг тэмцээнээ эхлүүлцгээе. Оо, Наруто салхины хүчээрээ. Аа, Нарутогийн. Оо, за. Ичиго ямар ч боломжгүй байлаа шүү дээ. Манай Наруто Шүрикенээрээ устгачихлаа. За, эхний ялагч маань Наруто. За, ингээ Bleach багийн хоёр дахь нь Kenpachi. Аа. За, go. Ой. Кенпачи ч юм бол амар шүү дээ, уулын сэлмэрээ. Йоо, Наруто. Но, манай Нарутогийн ядарсан юм уу? Йоо, за тийм байл үү. Кенпачи ямар ч чадваргүй байлаа. За, Наруто барах хүн байхгүй юм байна даа. За, Бличи Ямамото. Барах уу? Е, манай өвөө таягтай юм штэ. Сэлэмгүй мүү? За. Go. Ямамото бол галын хүчтэй. Наруто шарж байна. Йоо. Я, манай Наруто. Яач вэ? Чи чаднаа. No. Таягаараа манай хүнийг зодож чинь. Шүрикэнэ. За. Наруто хэтэрхий хүчтэй байна. За, Бличин багаас Шүнсүй хоёр сэлэмтэй байдаг. За, хэдүүлээ Наруто багаас өөр хүн сонгоё. Тэгэхээр маа Наруто дийлшгүй байна. Ингээд Мадара. Go. Oh, цэглэха. Oh, no. Нэг сэлмээрээ зоосон чи. Энэ манай хүмүүс үхэхгүй шүү тий. За, Мадара ялагдлаа. Оо, манай Нарутогийн найз Курама. Wow. Динозавр шиг харагдаж байна. 9 сүлд үнэг маань нэг сүлтэй байна. За, сүүвчээ харуул Курама. Хэн ч ялагдахгүй байна. Хэтэрхий хүчтэй хоёр байна. За, ингээ устгая. За, Наруто багаас хэнийг сонгох уу? Сасуке! Сасукегийн эсрэг Bleach багаас хэнийг тоглуулах уу? Aizen. За, нэг Сасукегийг нэг харчээ. Яалчгүй л нэг л үдтэй тий. За. Оо, вау, шууд эхэлсэн үү? Сасуке ялна сте. Сасуке цахилгаанаа гаргаж байна. Yeah! No, Sasuke ялагдсан биз дээ. Ааш. Aizen хэтэрхий хүчтэй яллаа.. За ингээд Наруто багаас Rock Lee. Манай Rock Lee олныг хөшиглөх болов дээ. Яа. Дуусах Rock Lee минь. Зөв. Но ялагдсан шүү дээ. Энэ Айзен чинь ямар хүчтэй. За Наруто биш үү мод. За манай Наруто устгах нь ялна гэж байна. Итгэлтэй цайрыг тахад харж гинөө. За go. Я Наруто. Шүрхэн хаана байна хоёр чинь хэтэрхий хурдтай. Воу. Наруто. Расенган ашигла. Хайч юу? No. Хайчихсан юм бэ? Алга болсон шүү дээ. Ялагдлаа. Манай Наруто. За ингээд хоёр дахь Хокаге болох Тобирама. Но Тобирама л хэтэрхий хурдан байна. Ааш. Ялагдлаа. Тобирама орсонгүй. За ингээд манай алдарт нэгдүгээр Хокаге Хаширама гийн эсрэг Айзен Айзенаас олж уу? Оо, Ичиго hollow масктай. Яа, энэ Ичиго аймар орж шүү дээ. Оо, ямар аймар масктай. Ачлаа. За эхэлье. Өө. No. Тобирама яллагдлаа. За одоо маа Наруто багаас Момошики Оцуцуки яа нөгөө аймар хэсэгтэй шүү дээ. Ичиго ялна сте. Ханан дотор орсон юм уу? Оо за. Улаан баг ялагдлаа. За ингээд манай залуу Сасуке. Залуу Сасуке харцгаая. Ялна гэж байна. За. Ус элмээр хааж байна Сасуке. No. Харахгүй штэ Ичигог. За Наруто гардаг Ишики Оцуцуки энэ чинь аймар хүчтэй байдаг шүү дээ. Ашгүй дээ. Ичигог яллаа. За ингээ Бличийн багаас дараагийн баатар бол Яхабах. Яхавах. Юу лээ чи нэр нь одоо алдартай дайсан чинь. Та нэр хэлж чадах уу? Юу хавах? Хабах. Оо, цус сорогчтой байна уу? Цэнхэр багийг яллаа. За, манай Ямамато өвөө. За, энэ бол жинхэнэ галт цалинтай шүү дээ. За харъя. Хаанаас юм жадах гаргаад нэр тийм тийш тий. За манай өвөө ялаасай. Галт цалмаараа дуусга. Аа энэ ямар хүчтэй юм бэ энэ шидэн. Манай өвөөг дуусгачлаа. За. За Bleach багаас хэдүүлээ. Комамаро. Йоо! Шууд Банкай ашигласан юм уу? Аа? За. Банкай мод. Оо. Нисээ алга болчлоо. Банкай ашигласан ч дийлсэнгүй шүү дээ. Дараагийнх нь Кисүкэ. Банкай. Энэ чинь Банкай гардаггүй үстэй нууц байгаас тээ. Ийм Банкайтай мó? За. За, Наруто багаас өмнөөс л юу. Хэдүүлээ хэнийг гаргах вэ? Оо, Сакура шүү дээ, манай Сакура. No. За, ингээд Наруто багаас хэдүүлээ. Хирүсэн Сарутоби 3 дугаар Хокагийг гаргая. Хэн ялах вэ? Энэ дайсны Банкай дийлэх үү? Сарутоби ялагдлаа. За, яг хоо манай Наруто багаас Сасукегийн Сусано. За, ингээ манай Наруто багаас Наруто. Ялагдчихж байгаа юм уу? No, Sage модтой Наруто. Go. Расенган. Дуусга. Расенган Shuriken. No. No. Why, Naruto? За, яг. Тэгвэл манай Итачи дийлэх юм чинь чамайг. Итачи go. Аа, бас шувуутайгаа байна. Итачи дуусга. Битгий ялагд. No. No, no, no. Итачи ялагдчихлаа штэ. За, Наруто багаас. За, Наруто багаас Сасуке болон Нарутогийн Сусано hybrid mode. Я. Аймар. Чи 9 сүлд үнэгний сүлтэй. Чи ялнаа. Наруто Сасуке хоёр нийлж байгаа дийлэх байлгүй те энийг. Дуусгах. No. Хоёр тулалцаар байна. Сасуке Наруто хоёр яллаа. Тийм л хөт. Эцэст нь гэж. За, ингээ Bleach багаас өвөө гаргацсан, Айзен гаргацсан. За, хэдүүлээ Иккаку гаргая, Банкай модтой юм байна. Яаслаа. Энэ бол яг л дуурайсан юм шүү дээ. Манай хүн чинь халдсан, тэгээд зэвсэг юм шүү дээ. За, let's go. Онсонгүй. Яа, Наруто Сасуке хоёр дийлэхгүй л дээ. Йоо. Яаж ийм хүч гаргаад байгаа юм бэ? Вау. Анх удаа ийм юу харж шít. Торнадо данч ялагдлаа. За, Наруто багаас Сайфон. Ялаж болохгүй шүү. Лазераараа дуусгах. Yes. За, манай хоёрыг бараг хүн чалах дөө. За. Аа, тоос нь биш нөгөө. Дайсан болдог. За, ингээ Bleach багаас. Оо, Mayuri Bankai mod. Энэ чинь нөгөө аймар штэ. Бүгд гараад ирдэг. Хортой, хордуулдаг бас. Манай Сасуке Наруто хоёрыг хордуулж штэ. Яа. Зөв байна. Аа, хэтэрхий хор байна. No. Оо, Банкай нь устгацсан. Банкай нь амьд үлдсэн юм уу? Эзэн нь байхгүй. Банкай нь үлдчих. Жоохон мулгайцаад юм уу айлж. Тийм байлгүй. За, ингээ Bleach багаас Ичиго Банкай мод. Воу. Дахин ялсангүй. Цагаан Ичиго. За, Наруто багаас солио. Дийлдэшгүй байна. Наруто Сасуке хоёр нийлээд. За, Pain. Манай Наруто багаас. Э, ялагдчихж байгаа юм агаар дээр үү? За, цагаан Ичиго дийлсэнгүй Наруто багаас. Жирая багш. Манай Наруто бас гарч ирнэ. Дуусгах. Цагаан Ичиго нөө Расенганы хаагаад шít. Хайлгаад байна. Уначих үедээ. No. Багшаа сенсей минь доош явчлаа. За, яах тэгвэл манай дахиад Сасуке цахилгаан. Энэ цагаан Ичигог дийлнэ гэж найдаж байна. Цахилгаан ашигла, Сасуке. Яаж ялаад байгаа юм бэ? Сасукэг дийлчихлээ шүү дээ. За, манай Чожи Нарутогийн найз. Ямар туранхай юм бэ чи? Турцсан юм шүү дээ. Но яаж ялаад байна? Ямар хүчтэй юм бэ? Цагаан цэцэг үү? Цагаан цэцгээс олон гаргачихлаа. Одоо дийлэхгүй байлгүй дээ. Цагаан цэцэгийн эсрэг цагаан Ичиго. За, цагаан цэцэг дийлэхгүй байна дөө. Энэ ямар хүч юм бэ? Ийм саран шид гаргаад байгаа. Аа, Наруто байгаа ялгадлаа штэ. Йоо, за манай Минато Нарутогийн аав. Дуусгах. Йоо, хэтэрхий хурдан. Минато чи ялсангүй. Боруто манай Нарутогийн хүүхэд. Аа, энэ Боруто өстө кул харагдчих штэ. Бас нэг нүд алдсан юм л үгүй өстө. Йоо, заа явчихсан юм уу? Аа, Расенга. Бас ялагдлаа. Хэн дийлэх вэ? За, манай Нарутогийн Кураматай нийлсэн супер хүч. Та үзсэн үү? Курама маань ингээд хүчтэй шүү дээ. Сүүлийн хүч ашиглангуут. Цагаан Ичигог унагаа. No. Оо, Наруто байна. Аа, энэ цагаан Ичиго чинь ямар өгдөх юм бэ? Аа, манай Наруто. Оо, энэ хоёр яаж энэ дээр гарав? Яа, унасан уу? Оо, унаагүй шүү дээ. Яа. Наруто унаваа. Унаж болохгүй шүү. No, чи өөрөө өөрийгөө унагаачихлаа шүү дээ. Why вэ, Наруто? No. No, Наруто баг эсгүүлчих. Сасукагийн Сусано мод. Сасуке. No. Хөлдөөж байна. Сусаногоороо дуусга. Энийг зэвүүн дайралт. Цэнхэр баг ялагдлаа. Эцэст нь нэг Наруто баг дийллээ. Баяр хүргэе. Манай Сасуке маань яллаа. За, ингээд манай бичлэг ингээ үүгээр өндөрлөж байна. Манай Наруто баг яллаа. За, ингээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Лайк болон subscribe дарцгаагаарай..